манай компанийн хувьд одоо Монгол үйл ажиллагаагаа явуулаад хэр удаан хугацаа өнгөрч байна. Худалдаа хөгжлийн банктай хамтын ажиллагаагаа хэр түвшинд бас үргэлжлүүлж байгаа талаар тас дэлгэрэнгүй мэдээлэл болцгоё. КТО Улаанбаатар төлөөлөгчийн газар 2017 онд байгуулагдсан Бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын сурталчлан таниулах болон Монгол аялагчдыг Солонгос руу аялах хөтөлбөрийг дэмжиж ажилладаг байгууллага юм. 2024 оны 9-р сард Солонгосын эрүүл мэндийн аялал жуулчлалын фестивал арга хэмжээний үеэр Худалдаа хөгжлийн банкны харилцагч нарт зориулсан Солонгосын эрүүл мэндийн аяллаа бүтээгдэхүүн хөгжүүлэх, маркетинг хийх талаар хамтын ажиллагааны санамж бичиг байгуулсан. Энэ хүрээнд Худалдаа хөгжлийн банкны харилцагч нар хөнгөлөлттэй үйлчилгээ авдаг болсон. Энэхүү үйлчилгээг бид нэгдсэн эмнэлэг, арьс гоо сайхны эмнэлэг, гэмтлийн эмнэлэг гэх мэтчлэн олон эмнэлгээс авах боломжийг бүрдүүлэхийн төлөө хамтран ажиллаж байна. Худалдаа хөгжлийн банк ялангуяа маркетингийн тал дээр онцгой сэтгэл төрүүлсэн. Хүүхдийн парк болон Mining Week маркетингийн арга хэмжээнд дээр би өөрийн биеэр очиж үзэж байсан. Мөн таньдаг монгол хүмүүс Худалдаа хөгжлийн банкны Брито картны буцаа олголтын үйлчилгээг маш сайн хэрэглэж байгаа гэж сонссон. Монгол Солонгосын аялал жуулчлалын салбарын өнөөгийн нөхцөл байдлыг хэрхэн үнэлэх вэ? Монгол 1 сая жуулчин хүлээн авах зорилттой. Ойрын төлөвийг хэрхэн харж байгаа вэ? 21 улсаар аялж байсан дурчлага дээрээ үндэслээд харахад Монголд жуулчдын тоог нэмэгдүүлэх өргөн хүрээний боломж бий гэж боддог. Монгол улсыг таньж мэдэх тусам хүний сэтгэл татагддаг сайхан орон гэж боддог. Монголчууд ч гэсэн өмнөд Солонгос руу аялах дуртай гэдэг нь ажиглагддаг. Тэгэхээр ойрын ирээдүйд талуудын аялал жуулчлалын салбар доктортойгоор өсөд явах болов уу гэж харж байна.